Байна уу? Байна уу? Байна уу? Сайн байна уу? Дэлгэрмаа эгч мөн үү? Сайн. Оо, тийм байна. Сайн байна уу? Та сайхан зусч байна уу? Оройн мэнд хүргэе. Оо, сайхан зусч байна уу, орой. За, мөн дээр нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна танд. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдөр таны төрсөн өдөр тохиож байгаа энэ цаг мөчид би яг одоо тантай FM радиогоос холбогдож байна. Онлайн радиогоор дамжуулаад танд зориулж хаягдж илгээсэн утастай аядууны мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байна. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Бэрэгч Дэлгэрмаа танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Үзэсгэлэн гооёороо өргөж эмгэлж үргэлжийн мөнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж байгаарай. Бэрэгчээрээ бахархдаг шүү. Бас сайхан үлгэр дуурайл авдаг шүү. Тэгээд үргэлж одоо ахын минь түшиг тулгуур болсон танд баярын мэндийг хүргэе гэж. Энэ мэндчилгээг дүү Чимэд Баатар болон Алтмаа нараас гэж хаяглаж илгээсэн байна. За, баярлалаа дүү нартай. За, тэгээд эгчийн минь бас юу санасан 9 цагаан ёслон дандаа сэтгэгчлэн сайхан бүтэж байг, мөн дээр нь бас эрүүл энх аз жаргалаар дүүрэн байх болтугай гээд. Өөрт чинь зориулаад бэрийн дуу гэсэн сайхан дуугаар мэндчилгээ илгээж байна. За, мөн одоо Дэлгэрмаа эгчээс маань өөрийнх нь сонсохыг хүсэж байгаа нэг дууг нь асууж байгаа, дуртай дууг нь явуулаад өгөөрэй гэсэн юм байна. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсох хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож байгаарай. За. За, тэгвэл хамтдаа нэг сайхан дууг сэтгэлийн үгсийн хамтаар хүлээн аван сонсъё. Энэ дууг сонсоод эргээд уулзъя тэгэх үү. За. За. Үерэлт сайхан ханьдаа хайрна вэгэ. Унаж боссон амьдралд хатуучлан вэг. Урд холын анддаа нөхөрн вэг. Удамт энэ Монголынхоо амин вэгэ та минь. Тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Бэрэгчийгээ дандаа сайхан хүндэлж явдаг шүү гэж. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа эгч Дэлгэрмаадаа зориулаад дүү Чимэд Баатар Алтмаа нараас илгээж байгаа мэндчилгээг хамтдаа сонсож байна. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, туурвисан түүхэндээ гэгээхэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, одол дүмэндээ үргэлж баяны цагаан хөлтэй явдаг. Эгчдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Дэлгэрмаа эгчдээ зориулаад энэхүү мэндчилгээг дүү нараас нь илгээснийг хамтдаа эхний уран бүтээлийг сонссон бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. За. Танд зориулагдсан мэндчилгээ үргэлжилж байна. Мэндчилгээ хүлээж авч байна. Ер нь хэрхэн санагдаж байна? Өө, сайхан байна оо. Дүү нартаа маш их баярлж байна. За, тэгвэл одоо хоёр дахь дууны захиалгыг бодсон байгаа болоо гэж бодож байна. Та ямар дуу сонсох вэ? Аа, ганц үүдний миний ээж хамгийн хөөрхөн гэдэг дуу. Миний ээж хөөрхөн дуу, тийм ээ? Тий, ганц үүд. Тий. Тэгэлгүй яах вэ? За, тэгвэл утсаа барьж байгаад сонсохыг хүссэн сайхан дуугаа үргэлжлүүлээд бол бас хүлээн аван сонсъё. Тэгээд энэ дууг сонсоод бас дахин нэг эргэн уулзъя. За. За. Хамтдаа мэндчилгээгээ сонсоцгооё. Өлгийн зөөлөн бүвээ сэтгэлээст нь уянгалсан. Өргөлийн цагаан суу гараас тань цацарсан. Өглөгийн дээд хайр зүрхнээс тань ундарсан. Өрх гэрийн жаргал үргэлж сэтгэлээс тань гэрэлтэж байдаг. Эгч тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж. Бэрэгч Дэлгэрмаадаа зориулаад төрсөн өдрийн баярын мэндчилгээг дүү нар болох Чимэд Баатар Алтмаа нараас илгээж байгааг хамтдаа сонсож байна. Урагшлах амьдралд нь гэрлэгээ учрах бэрхшээлд нь зориг дэм санаа найруун санасан бүхэнд нь дандаа бүтэж биелэж бай гэж энэ мэндчилгээг эгч Дэлгэрмаадаа зориулаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргье хэмээн дүү нар болох Чимэд Баатар Алтмаа гэж дүү нараас нь бэрэгчдээ зориулан хүргэснийг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонссон бол эргээд мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. Байна. Танд зориулагдсан мэндчилгээ маань сэтгэлийн үгсийн хамтаар энэ хүрлээ. Мэндчилгээ нь таалагдав уу? Таалагдлаа. Маш их баярлалаа. За, энэ орой бас гэнэтийн сайхан бэлэг, онцгой сайхан бэлэг болж чадсан болоо гэж бодож байна. Танд болон таны гэр бүлд аз жаргал сайхан бүхнийг хүсье ерөөе, эрүүл энхийг хүсье. Сайхан баярлаарай та. За, баярлалаа. Маш их баярлалаа, баяртай. Аа за. Ингээд би надаас сэтгэлийнхаа үг хэлье. За тэглээ. Намгаас өөрийнхөө хайр байна уу? Байна байна. Намгаас өөрийнхөө хайртай хүргэндээ болог олон хэдэн хөөрхөн алтмаа дүүдээ маш их баярлалаа шүү. Хайртай шүү. Дүү нартаа дандаа сэтгэлийг минь дэмжиж явдаг. Хамгийн хөөрхөн дүү нар минь юм шүү. Та нараараа дандаа хүндэт хайрлаж явдаг шүү. Дүү нартаа маш их баярлалаа. Дамжуулъя. За тэгэлгүй яах вэ? Маш их баярлалаа. Маш их дүү нарынхаа мэндчилгээг сонсоод. Маш их хүндэт. За. Танд сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай та. Оройг сайхан өнгөрөөгөөрэй. За баярлалаа. Та бүгд ингээд энэ сайхан мэндчилгээ дамжуулсан танай хамт олон ч гэсэн баярлалаа. За баярлалаа. Баяртай. За баяртай.